За, ямар их сайхан халуун дулаан уур амьсгал мэдрэгдэж байна. Энэ уус гэдэг гурван үсэг ямар олон хүний сэтгэл зүрхийг догдлуулж, одоо хараа зүрхийг нэг зүг чиглүүлж нэгтгэдэг вэ гэдгээр би бахархаж байна. Тэгэхээр эхийнхэн хээлэн тудлагдсан унга нутгаан зорингүйдэг, асад тудлагдсан азраг бас бэрхшээлд авч нутгаа зорингүйдэг. Тэгэхээр бид бүхэн нутгаа гэх нь аргагүй юм аа. Тэгэхээр энэ сайхан одоо алтан нутаг төрж өснөөрөө бахархах ийм сайхан сэтгэл төрж байна. Тэгээд чадал чадлынхаа хэрээр хүн болгон энд одоо оролцож одоо оролцсон байхаа гэж найдаж байна. Тэгээд сая аймгийн засаг даргын хэлсэн зүйлийг харахад баярлах сэтгэл төрж байна. Үнэхээр одоо бага хугацаанд маш их зүйлийг хийх гэж байгаа юм байна. Ингээд ажилд нь амжилт хүсье. За, би одоо бусдыг уруу татчих байх л да. Гавьяанд гавьяа шүү байх та, чөлөөндөө сууж байгаа хүн болохоор нэг 10 саяыг л амлая. А тэгээд бэлгийн бусад улсууд уруу татагдаараа манай бизнес эрхэлдэг, ажил эрхэлдэг улсууд бол олон одоо сайхан амлалтууд авах байх гэж бодож байна. Ой минь сайхан болох байх гэж бодож байна. Бүгдээрээ хүчээ нэгтгэж, хүчээ зузаатгаж, чин сэтгэлээсээ энэ ойн баярт оролцооё.